Хай, өглөөний цагаа бэлдээ. Би бараг бичлэгийн оруулалгүй 7 ончиж. Тэгээд гэрээ марцсан гэсэр гэдэг шиг димитийн жавсаар байгаа. Гэрт ирж игээ хүн шиг сайхан чойрч явж хаад. Орж ирж игээ хүн шиг өдрөөс төрөөд ах юм. Хачаачгүй. Хинтээч байгаагүй гэдэг. Гүлийчэд гүрээгээд идэх хүн шиг л одоо ихлүүлчихий да. Одоо яах вэ гэж. Бид 3 маргааш өглөө Япон, Токио явах тизээ авцсан. Ямар зорилгоор вэ гэхэлэр хүүт хоёр бол амрах, аялах дөө. Нөхөр болохоор нэг хүнтэй уулзах нэг чухал ажилдаа явж байгаа. Ер нь юмнуудаа бэлтгэсэн байгаа. Тэгээ зарлалын хувьд болохоор нөхөр ажлын газрын хүнтэй очиж уулзаж ингэж ярих болохоор нөхрийн зарлалыг бол ер нь бүгдийг компаниас нь гаргаж өгөх юм. Тэгэхээр хүүт хоёрын л зарлууд яг манай гэр бүлийн төсөөс гарна. Тэгэд хүүт хоёр тизээ эхэлж авахдаа 2 сая төгрөгөөр Бээжин Токио Бээжин хоёр талын тикет бичүүлсэн байсан байхгүй юу? Тэгсэн чинь тэр нэг хатуу билет байсан. Тэгсэн чинь өдөр нь өөрчлөгдөх болоод нөхөр бас ажил амжихгүй төмөрөө дараа 7 хоногт явъя гэдгээд нөхрийг ч яах вэ? Анхнаасаа нэг үнэтэй билет байсан. Сая 500 мянган төгрөгөөр им өөрчилж болдог билет болохоор нөхөр болохоор өдрөө өөрөө өөрчилж байгаа байхгүй юу? Бид хоёр болохоор нөгөө 2 сая төгрөгөөр авсан билетээ өдрөө өөрчлөх гэсэн чинь 3 сая болно гэд. Тэгэд 3 саяар өөрчил болгосон. Тэрэн дээр сая төгрөг алддаг нь харамсалтай санагдсан. За одоо яг гэх юм. Тэгэд визний хураамж гэж за нөхрийнхийг ч яах вэ? Ажлаас нь төлчих юм. Бид хоёр болохоор уг нь би дагаад аялын визэнд орох гэсэн чинь нөхөр гурлаа хамтдаа өгчөө зүгээр гэд тэгээ хамтдаа өгсөн чинь тэдний амар өндөр зардалтай болсон хүний 700 хүний 350 мянган төгрөг төлж виз авсан. Яг хуваараа хийсэн бол хэд болох нь мэдгүй байна. Гэтэ ямар ч гэсэн тэмүнтэй баймаргүй юм. Зүгээр л энэ чинь хагас сарын аялын виз штий. За ямар ч гэсэн тэгсэн. Тэгэд буудлал болохоор нөхөр нэг өөрийнхөө уулзах хүнтэй ойрхон авна гэд. Тэгээд 2 ортой энгийн бодол захиалсан. Өдрийн 350 мянган төгрөг. Тэгээд 7 хоногын. Тэгээд тэр буудлын зардал болохоор компаниас нь гарч байгаа болохоор хүүт хоёрт нэмэлт зардал гарахгүй. Тэгэхээр ер нь хүүт хоёр очсон ч гэсэн эдэж уух юм үзэх үзүүртэй л мөнгө зарах бах. Ямар ч гэсэн буудлын мөнгө төлөхгүй гэхлээр зардал харьцангуй багасна. Тэр нь зүгээр. Гэхдээ тийм болохоор л явж байгаа. Бүх зарлаа өөртөө исэн бол 3 хүн гурлаа исэн бол яг тэгж аялах гэж явахгүй л дээ. Тэгэд очиод ашиглах нөгөө интернет ордог сим өчигдөр захиалсан. Уг нэг хятад дугаараараа рүүминг нийлээд явах гэсэн чинь айгүй өндөр зардалтай болох гэсэн. Тийм болохоор өчигдөр жиндуунаас 50 мянган төгрөгөнд 2 интернет ордог сим захиалсан. Яг дугаар бишлээ. Зүгээр тийм сим. Хүмүүс гэхдээ хурдан жоох удаан байна гэд бичсэн мэлээ. Гэтэ яг бид нар тэгээд хоорондоо харьцахтай хэрэглэх болохоос нэг амар бичлэг үзэх ямар шаардлагагүй юм чинь. Нэг хурдтай интернет хэрэггүй дээ. За өнөөдрийн бичлэгт 2 өдрийн бичлэг нийлүүлээд оруулжээ. Өнөөдөр өглөөний 9-өөс 9 өнгөрөөгөөд нисгэн. Тийм болохоор гэрээс нэг 7 гэд гарахад болно. Би өчигдөр оройд нөгөө чиндан саваа бэлтгээд тэд нэг 2 годгор хям 3-4 ширхэг тушонг тэд нэг хатаасан нарийн сэрэгдэн штэ. Тэр мөрийг авч гарах гад тэгэд заавч яаж авч гарвал амжилттай авч гарах юм болоо гэж бодоод тэгэд нэг интернетээс хятадуудын бичлэгээ өгсөн байхгүй юу. Тэгсэн чинь хятадууд тийм мах захан бүтээгдэхүүн тэгээд сэрчин бас их сүм бүтээгдэхүүн гээд явцдаг болохоор Бээжингээс Токио руу хяналт амар чанга үйдэг. Тийм болохоор анханасаа авч ороод хэрэггүй гэд хүмүүс амар их бичиж тэнгүүд нь гинтэй хагаад тэгэд өмнө нь бас би нэг Улаанбаатараас Бээжин ирэх нислэг дээр амар харамсалтайгаар нэг ачаа нэгжүүлээд нэг хэдэн хям авчирсан юмнуудаа мах зах амар их юм хураалгаж ирсэн байхгүй юу. Тэгээ тэрийг болохоор зүгээр хураад авд үлдсэн. Тэр нь гэхдээ яг нэг дотор нь хүн маань яг нэг бор хоолнд орох гээд молоос жоохон мах аваад ирсэн. Тэгсэн чи тэрийгэ хураалгацсан. За тэгээд би бүр та нар энэ тушонки юм энэ бүгдийг авч ханаад жоохон атга маха өгч хүүдээ хоолнд оруулах гээд Монгол махаар нь хоолнд оруулах гээд ингээд авсан байгаа маа гэж гуугаад авчаадаг байхгүй юу.
Тэгээ тэрэндээ жоохон одоо үртэл нэг л гороогоод мартагддаг юм. Тэгээд өнөөдөр бас хэрв тэгээд хям тэр чинь бас болохгүй шүү дээ. Махан бүтээгдэхүүн гэж явах болохоор тэгээд уг нь өмнө нь болохоор авч авъя гэж бодож байсан чи яг өглөөс ирсэн чи яа чин чимдамдаа хийж чадахгүй тэгээд орхичлоо. Хамгийн гол нь тэр нүүн хятадуудын бичлэгийг үзсэн чинь тэд нар хориотой бүтээгдэхүүн авч явлаа гэд нүүн хям сүм бүтээгдэхүүнээд хураалахаас гадна нэмэлт өөрсдөө юм тээвэрлэх гэж оролцсон гэдгээрээ амар их мөнгө төлдөг гэд бичсэн мэс байхгүй юу. Тэгэнгүүт нь за гэд үлдээхээр боллоо. Өглөөний цайнд өөрсдөө идчихье гэж юу. Уг нь өөрсдөө ч нэг хэдий гэж авч яваагүй юм л да. Манай нэг дүү Японд ажиллаж амьдардаг байхгүй юу. Тийм болохоор дүүдэл нэг юм авсуулж гэж бодоод нэг бөмбөлөө Монголоос аваад ирсэн байхгүй юу. Тэгэд би намунаад авчиж өгнө гэж бодоод одоо олтлуулчихсан байхгүй юу. Намуна гэдэг нь ёо ганц юм ярих гэж хамгийн маад хэлэх гэж. За би чинь 3 охинтой айлын том охин байхгүй юу. Тэгээд доороо 2 охин дүүтэй. Тэгэд баг нь болохоор бөмбөлөө шинэ жилээр дээр ирээд исэн шүү дээ. Тэр тэгээд дунтлын дүү маань намна 10 жилийн төгсөл Японд руу явцсан. Японд одоо ажиллаж амьдардаг байхгүй юу. Тэгээд бид 3 намнаа туулцаг баг 2-3 жил болж байгаа. Сүүлд намнаа Монголд очиод нэг 5 орчим жил ажилласан. Тэгчээд эргээд Японд руу явсан байхгүй юу. Тэгэд одоо Токиод амьдардаг. Тэгээд тэрэндээ л нэг жоохон Монгол юм авчулчих санаатай. Тэгээд амч зориг хүрхгүй үлдээчлээ. За бид нэр сайн яваа Токиод ирлээ. 4 цагийн нислэг байсан. Би онгоцонд 2-оос илүү цаг явахыг дургу. Дотор муугаар адидий. Ер нь гэхдээ хол явах дандаа дургу. Гэтэ би ч Улаанбаатар 2-ын нислэг чи 2 цаг болохоор яг гоё яддаг байхгүй юу? Гэтэ зүгээрээ нэг дотор муухаарч хэцүү болоогүй гайгүй. Тэгээ цаг агарын хувьд өнөөгөө яаж чад би чинь яг цаас орж исэн. Тэгээд 1 градус хүтэнтэй байсан. Нилээн хөтө. Токиод болохоор 5 градус орчим. Ер нь Бээжингээс дандаа юм дулаахан байд юм байна. Нэг 5 градусаар бол зөрүүтэй дулаахан байд юм байна. Тийм болохоор ер нь гоё. Тэгэд онгоцны бодол яг бидний байрлах бодлосны холгүй. Намнаа ирээд тусаад авсан болохоор угаасаа асуудалгүй. Тэгэд метрогоор бодолтой очсон. Бодлоос дэжгүй. Буудлаа би бас нэлээд хайжиж олсон. Тэгэхгүй бол Японд ер нь буудлууд аягүй жижигэн байт юм билий. Ормор 8 нарийнхан за 80 санжийн уурч их шиг. Бараг богоны ор гэсэн үг үстэй. Йоо тэглэр чи амар тухгүй үстэй. Ер нь гэхдээ яг ингэж ирэхээр хөө ямар шамбарлцсан юм бэ? Им жижигхэн газар олон хүнийг хамгийн тухтай байдлаар хамгийн сайнаар яаж багтаах вэ? Яаж бүтэринг хүрэлцээ нөөцтэй байлгах вэ гэдгийг ер нь л яг л Японд ирж харах юм шиг санагдаж байна. Надаа Бээжин бол амар тавчуу санагддаг. Тэгсэн чинь Токио бол бүр тавчуу юм байна ёо. За битүүрөө хоол идчихэд манай намна найстайгаа уулзна гэд яваад гисэн. Нилийн хэд тооны өмнөөс яг ингэж тохирсон байсан болохоор явчаад маргааш иргэнэ. За бит гуравч бодолтой амраа. За бай.